Зохиолч оршихын Facebook-о пэйж үүсгэж таглаа. Зохиолч оршихын айн дундах асрамжийн газар адал явдалт зохиол. M+ орлоо. Та бүдэн хөвлбраар сонсхийг хүсвэл M+ application-аас сонсоорой. Огт адал явдалт зохиол нийт 12 хэсгээс бүгд 7 хоногт нэг бүлэг чихэнэ YouTube сувагт байрших бөгөөд нийт 3 сар үргэлжилнэ. Зохиол Оршиг эн дундах асармын гязрал адал ялтал зохиол Э бох хяналтаалдж өрийн ирэхгүй хашгарч орхиво Гэвдээ толгойдотор дараа нь миний нүдэнд инхримагийн тухай дурсамжууд үсгэдэж эхэллээ Тэмүүжингийн өнгөрсний дурсамж Хэдэн жилийн өмнө Тэр үеийн дурш нийт 5 хүүхэд Тэмүүжин болон түүний найзуудад мөнгө хураалгсан бөгөөд орой болж Тэмүүжин халааснасаа өнөөх дээрэмцсэн мөнгөө гаргаж ирээд яг тэнцүү 5 хуваагаар залгаа Гэвч үнэн дээр мөнгөийг яг тэнцүү 5 хуваасан хэрэг биш байсан бөгөөд Тэмүүжин болон тойроод нөгөө халааснаасаа түрүүний 5 хувааснаас их мөнгө гаргаж ирээд тоолон инэнцгэлэж. Эн хитэн бичиг үсэг мэдхгүй малнууд намайг орлогын 70 хувийг авдаг гэдгийг хизээч мэдхгүй байсаар байгаад хөөхтийн колонроо ажигдах байх та. Химээ амнда үгэлснэе. Бугындах цаг руугаа харж. За за. Тэр хүнтэй уулзаад нөгөө юм авах цаг боллоо гэсэн явсаар нэгэн байрны болонд явж ортло залтай нутдээ 30 орчим насны эр түүний гүлэж байла Тэмүүжин шууд явж очсон а Нөгөөхөө авчирсан уу гэхэд өнөөхөр Тиме харин чи мөнгө авчирсан уу гэхэд Тэмүүжин мөнгөө гаргаж өгөхөд нөгөөхөр орондоо нэгэн уутанд боосон хавтга дөрвөлжин зүйлийг сар байла хөөч тэр ууттай зүйлийг аваад Тодрохыг нь харж байснаа. Бүр үнэрлэж үзээд энэ юмсэглэв. Энэ үнэрч намайг өдөр өрх тусам олон мансуруулж байна шүү. Гэвэл өнөөхөр. Заа тэгэд баригдаваа. Өгсөн авсандаа үл зээтэй байг. Гิจгэлэт яваад өглөө. Пэмүүжинч нүүр дүрэн энэ юмсэглсээр яг болон эргэх үед ханаас ч нэгэн хурдан шалма көдлгөөнт охин хүүхдийн гар гарч ирээд Тэмүүжингийн барьж байсан өнөөхөө уттаа зүйлийг шүүрээд авчихынтер. Тэмүүжин сандран эргэж харвал яг өөрийнх нь үеийн нэгэн ихэн зөгсөж байлаа. Асрамжийн газартан саяхан ирсэн инхрийм. Тэрээр ууттай зүйлийнхэн доторхыг хараад итгэж чадахгүй байга боллоо. Хөөрө гайхан торомгор алэг нүдэрэ бүлтгэн ширтвэ. Тэгснэ уутанд гараа оруулн дотор нь байсан зүйлийг гаргаж ирээд учиргүй хөхрөн энэч ихэлвэ. Тэр зүйл нэлээд зозафтар хоёр хувьчны ном байна. Охин тэр хоёргадаад номын нэрийг нь монголоор арайхийн орчуулсан уншиж байснаа гайхаж. Нэг нь ингийн төх уран зөгнөл төрлийн зохиол бүтээлүүд байна. Нөгөөтх нь чамшиг сурагч битгий хэл насан төрсөн хүн ч олж авч боломгүй хоройтой төвхмөл байх шив. Зөвхөн зэрэг даан тагнуулын сурах бичгэл байхс т тулааны тактик Элдвийн өлөөтэй бэлтгэлүүдийн жорнууд энтергэтл. Чи ч яста 9 жорын юм унших юм аа? Хэмээ хэлснэ энийг эмсэглэж. Дээрэмцсэн мөнгөө яадаг юм болоо гэж бодсон ч ийм юм зарцоулдаг байжээ. Бүр ихэлдэр нуушдаг юм байна. Урам хуухур хэсвэл биширхэч митгэ байчглаа. Орой хавийн байрнууддах жаалуудын зүрхэнд орсон сүрхи дээрлэх үе. Мог хөвгүний зорм байж авсан зүйлийг болохоор ихэд сонирхол хөдлж байсан юмсан. Гэв. Тэмүүжин хүүч уудтай номнууда охины гараас булааж аваад ууранда. Ахиад л мини хийдэг зүйлийг буруутгах гэж ирэе ю. Инхрим а. Чи мана асармын газар сайхан ирсэн. Бас намаа герусаа танихгүй байж үнэхээр дураараа юм а. Би чамаг энэ тухайн алтчил чин зодчихсан ч хэнч чиний араас нэхэж ирэхгүй байх. Гэвэл инхрим охин энэ эмсгэлэж. Чэний өглөөхнөө дээрнтсэн өвөөтэйгээ амьддаг 8 настай хүүхэд байнаа. Гэхдэ ч Тэмүүжингийн цараа тэр доороо бар хайлаа. Үүнийг нь анзаарсан инхрима. Хох, тэр хүүхдийн өвөөг дурсах төдийл цараач нь ийм болж байхыг харвал тэр өвгнэг цагдаагийн хурандаа гэдгийг нь мэддэг байх нэ. Үүнийг мэдж байгаа юм чинь бид тэр цагдаагийн хурандад да ганц хайртай зэгэн ямар гэж годомсны жаал дээрлэхэд дээрмдэд байгаа хэлбэл чи шууд хүүхдийн колон явна гэдгээ мэдж байгаа гисэн үг тийм бич бас ингэдэд чиний хүзүүнд гинж угалччих байгаа гэдгийг ч ойлгосон байх чамаг хизээч хаашаач юуч хийлгэж болох гинжний үзөр миний гарт байна гэлээ тэмүүжин энэ инхремагийн ухаалаг шийдэмгий охныг барахгүй гэдгийг ойлгож тайван бууж өгсөн хоолгоор за за Хусна хэлэ. Чадвал бийлүүлий гэлээ. Энхрий маа, нүд булаа мөгэссгэлнтэйгэр инэ эмсгэлэж. Ахич нэг чуда. Миний нүдэн дээр бусны гондож гимтээхгүй. Ий муухаа аргаар дахиж мөнгө олж болгохгүй. Зүгээр дээ. Чимч нь өөр мөнгө олох арга олж чадна. Гэж хэлснээр эргэн яваа төглөө. Темужингийн цараа бараан зөгсөж байснаа. Гүйж очин инхримагийн мөрнөөс татан ууртай гар. Юу н? Миний юу хийх ямар аргаар мөнгө авах ч хамт хамаагүй шүү дээ. Яагаад ингэж байгаа юм? Гэхдээ инхрим охин нэг л тийм дөлгөөхөн магадгүй Тэмүүжин өрөвдөж хайрлсан гэмэр. Хүний хийсэн үйлдэл бүр үр дагавартай байдаг юм аа. Яг л чи одоо миний мөрнөөс гараа авахгүй бол би чамайг болгож таврна гэдэг шиг л гэснээ инхрима гинэд асар хурдан хөдөлсөн. Тэмүүжингийн гарыг үеэр нь эргүүлэн муш гэж өрглөө. Тэмүүжин өвдсөндөө орилж инхрим. Ойлгснү? Гэхдэхүү. Ойлглоо таа ойлглоо. Ойлгсан болохоор намаг тав. Хемэн хашгирхад охинч түүнийг тавиад. Тэм, тэм болохоор эн чигээр гэнт хэрхийгэд л байвал хийсэн үйлэн өрөөсөө болж насаараа бусадтай тэмцэлдэж зовж амьдрах болно. Азгүй төвл шоронд орж эсвэл цагдаад юм уу өөр шиг нэг гэмт хэрэгтэн далуулчих дуусах байх гэв. Миний шоронд орно уу? Өөх нүү чамд хамаагүй биз дэ? Тэртээ тэргүй л хүмүүс өгдөг. Харин би өглөөс айдаггүй. Чи ч хамаагүй гэдэг үгийг ашиглах их дуртай ямаа те. Яах вэ? Хамаагүй нүнэл л дэ. Гэхдээ миний чам туслахыг үзэж байгаа шалтгаан бол хэрвээ би чам туслаж аз жаргалтай сайн хүн болгов бэл Мэний хийсэн зүйлэн үр дагвар сайнаар эргэж ирнэ. Хизээ нэгэн цагт. Шал тэнэг юм. Ёртэнс тэр төтө тэргүй там энэ амдэрдэг бүхэл амд биетүүд ялангуяа хүмүс зөвхөн зовлонголыг мэдэрч зовлонгоос л айд амдэрдэг. Ямар ч хүний бүхэл амьдралынхаа туршид хийж ирдэг зүйл бол зовох. Зовлонгоос цугтах гэж оролдох. Өөр юу ч биш. Наад чиг төрсөн эцэг ихинхээ гологдол шар шахруу болж энэ хогийн газар хаягдсан чийч бас үүнийг ойлгожл баймаар юм нэг зохиолчийн хэлсэн шиг магадгүй дэлхий өөр нэгэн гаргийн там байх би энэг үнэн гэж бодож байна эхримагийн Эн энийн цэглэл баг зэрэгэрлэн тэмүүжинд гомдсон ч тэр доро дээрдэн бүр тэмүүжинг өрөвдөж би хар цаар ширтэд энэ дэлхийд моо юм хийж байгаа өчнөн олон хүн байхад Ягт ганц биесвэл чич болох нэ. Сайн зүйл хийж болохгүй гэж. Тэгвэл яад чил бидний амьдарч байгаа ертөнцийн зарай дээр дээрт нь шүү дээ. Ганцаа чэ бид хоёр team байлаа гэд нэмэртэ гэж юу? Дэлхийн ертөнцийн өнхөр том. Би нэмэртэ гэдэгт нь итгэдэг ээ. Инхрима инхилээд яваад өгвөө. Тэр дурсамж миний дотор дэндүт дэн Яг л дахин нэг удаа бодтоор туулж буй мэд тийм л тод үзэгдлээ. Тэгэд хуланги. Та зүгээр үү? Гэхгүй л нэг юм намайгс ихеэ орууллаа. Харин би арайхийн өөрийгөө барьм бач. Сана зовтолтгүй дэ. Би хашгирахгүй гэв. Эн крима ихч үнэн хэлсэн бололтой. Хамгийн хайртай хүнээ алдсан ч өрийгөө сайн барьлаа шүү. Зөв гэж бодсон зүйлийнхээ төлөө та юу ч хийж чадах юм бэ? Хайрынч эсэргээр сүрттэйгээр хүлээж аваагүй ч юм бэл үү? Хайртай нэгнээ алдсан хүний царайг би харж байсаа. Магадгүй та энхрий махиас өөр хүнийг хайрлаж байгаагүй байх. Чийч эх зүл үдсэн бололтой шүү. Ийм жаахан гэхэд таач тийм том биш гийснэ холон нэгэнтээ мошин инеэнц гиснэ. Таны толгойд яг одоо маш олон асуулт эргэлдэж байгаа байх. Зүгээр дээ. Хариултуудыг нь олж авч чадна. Ихрэмээгчээс өөрөөс нь гэж хэлээд ингэрээсээ нэгэн загтал гаргаж ирэн надд төгвөө. Вэт потсан явсаар унтлагын танхимд ирээд камерыг эргүүлэн ажиллуулж холонч орж ирсэн газраара боيو цонхоор гархаасаа өмнө нэг жижигхэн чийдэн өгчөд Дэвчээтэй байгараа химэн шивнэд ява таг лв. Би ч орнодоо ороод хүнчлөө толготой гүрээн өмрөн охны өгсөн чийдин гасаагад шууд захтлыг дэлгэн уншиж эхлв. Зах а. Найдсм хэрвээ чин захтлыг уншиж байвд би аль хэдийн өгч гсэн гисм үг гээчихэдгэ зэргтлүүд жебит хоёрын уншдаг гинт хэрэг адал явдал зохиолууд дээр зөндө галтдаг шүү дээ. Бээжтэйгэж эглэвлэхээс өөр аргагүй бололт. Учир нь энэ зэгтлийг уншиж байхтаа чи миний аимшигтайгаар зэрэмдэглүүлсэн зөгцсийг олж харсан байх гэдэгт итгэлтэй байл. Гэвч холын цагсан амьсан нэгт тим аимшиг зүйлийг харсан бол сэтгэлээ баяраа. Бас чама гулч чадна гэх мэн ойчлараа. За отог ал ярианд орын чэбэт хоёр элдв гинт хэргийн тухай ном бүр бодит алуурчдын тухай бичсэн сэтгүүлүүдийг уншиж байхдаа нэг зүйлийг зайхдаг байсан шүү дээ. Ер нь энэ нэр алдарн лурсаад байгаа аимшигт алуурчдаа дандаа ажилчин гаргалтаа ядуу хүмүүс байсныг ч анзаарсан уу. Гэхдээ сэтгцэн өвчин гэдэг баян ядууг ялгахгүй шүү дээ. Эхх риаг этнартай адилхан алуурчд хөрөнгөтнүүд эрх мэдэлтнүүдийн дондч гисэн байхста. Тэгтэл яагаад тэдний дундаас хэнч соврал алуурчин химээ баригдсан тухай энд дуртааг байган бэ? Очор нэм ертөнцид чадаж байгаа анх хүссэн юмдаг. Тэд зүгээр л хүчтэй эрх мэдэлт мөнгөт тэдний хэнч юунд ч буруутгах чадахгүй. Тэгэл тэгэл сэтгцийн өвчин болон эрх мэдэлтэй мөнгтө гих чанарууд нэг хүнд цогцлол ямар гэж амьсга дараатан гарч ирэх болоо би дүүнийг өргөж гайхдаг байсан тийм биз сэтсэн захирал тэр араг гараа одоо харамбай чамд яаралтай ойлгох ёстой хэдэн зүйлс гэж нэгдүгээр энэ газар бол ямарч асрамжийн газар биш эцэнгийн гаж хүслийг хангахын тулд баригдж бүтэцсэн бүхэл бүтэн байгуулмж яг л ферм шиг эсвэл цэцэгсийн хүлэмж шиг сецэн захрал та нарыг яг өөрийн хүссэн хэмжээнд хүртэл өсөж боловсрлолцож төрдох болох тэгэд хэрвээ тэр төгс төгөлдөр гисэн хэмжээнд хүрэх чадахгүй бол нэг л өдр яг над шиг болох болно Харин энэ газрын их хөөхд хизээчтэй хэмжээнд бүрч чадахгүй. Хойртугаас хөөхдөд дондаас үннийг мэдтгэн мэдээж зөвхөн би биш. Яг одоо миний мэдхээр өглөөс минь хоош чамтай нийлээд зөвхөн арав гарам хөөхтөл энэ газрын тухайн үннийг мэдчих байх. Энэ зөвхөн миний мэдхэл тоо гэдгийг санаарай. Тед нар дондаас чамд амт нөхөрч байгаа дайсан ч байгаа. Яма сэнцэха буруу хүний гарт орч мидэх учир нэрийг нь хэлж чадахгүй нэ. Гэхдээ андигөр болохын чамд удахгүй өөрсдийгөө өлчлө. Чамад итгэж амь насаа даах нь чээж бас төг хэрэгтэй. 3 дахь удаад тэгэхээр энэ газарас цухдах гэж оролцсон хүүхдүүд нь зөвхөн бит биш байсан. Надаас ч өмнө энд амьдарч байсан хүүхдүүд яг л чээвд хоёр шиг амь насныхаа төлөө бас булсныхаа төлөө тэмцэж байсан. Дэдд Дандас зүгтх та бэлтгэн сацу магадгүй ялахгүй гэж мэдж байсан болохоор дараа ууын эндэр хөөгтүүд дээч чадах бүх нэрэ тусалсаа тэгжл би үнэн гэж хэлсэн бас тийм болохоор сэтгэн энэ газрыг ийм чанга хатуу хамгаалалттай хэцүү хөлд дүрмтэ болгосон гэдгэн тодорхой тэмэссэн ял гээж бодож байвч Мөмнө хөвийхүүдүүдийн үлдээсэн улмар, сэжүү, туслах ээлцүүсийг олох байв. Гэхдээ хүслийг нь биелүүлэн гэдэгт итгэлтэй болохоосоо наашаа хэлж өгч чадахгүй нэ. Харин тэнцгэр шиг бол энэ үгийг санаарай. Цэцгэс хатах хүртэл ууландаа нарны ивэлт хөрсний сайханд ургах ужиртай болхоос шээлэн хоргонд үлдэх ёсгүй. Дөрүгдөл хамгийн чухал чухал нь эн газарт чи дайсан нөхрөө ялгах хэрэгтэй багш ажилтчдис эсвэл бүхэлгэж ялгах хэрэггүй хэн ч чиний дайсан эсвэл анд нөхөр байж мэднэ гэдгийг ойлгоо тэгээд эцсийн захихан гэвэл чиний чмеггүй уур хилэнгийн тухай чамай чмеггүй уурс хилэг мэдний мэдээч харааш хилж бүдүүлэг амир харгаж бүр дургиччны хүргсэн хүнтэйг чи нгийгөө үтсж нхийдээлээ тайлахт бэлэн байдагч үүнийг чи өөрийгөө хамгаалахын тулд хэрэгтэй гэж үтсэн болохоор л хийд. өнөндө жигэн тэлэг нөлөө чи дотроонод. тэгээд эгзгийг нь цааруулж байгаад бүгдийг нь сүйрүүлв. бэ өнөндө чамаг энэ газар очихта яг энэ чөтгөр шиг замд чалчихсан ч гэсэн чөтгөрийг чөтгөрлөд дийлэн шүдээ. Им болохоор бас эн зангаас ч би айж байна. Чи үн чи эн чимээгүй хүлэгнэлээсэ болж. Таарсан бүхнээ гэмтээ гэмгүй бүгдийг нь сүйрүүлэн үүнд ч миний хайртай хүмүүс өртөхийгээс айж байна. Энд дээд хайрсах хүмүүс бие нь хилэнгэ бэр тогтоог. Үгүй хий гэж хэлэхгүй шүү. Өдөртөл гэж хэлж байна. Хамгийн гол нь Чинд байгаа бүх хүмүүсийг бүгдийг нь аврах гэж дэшлээ. Чэ надад хамаагүй л байхад гэв ч чинд байгаа хүмүүс бүгдээр нэг л зүйлээр адилхах. Бүгд зөвхөн хайрлагдах ёг л хүсч байгаа. Тиймээс чамайг чадан гэдгийг мэдэж байна. Чадан гэдгийг нь мэдэж байна гин шүү. Чэ үхснийхээ дараач дураараа аашаар баах бас би ч өрийн ирэхгүй чиний хүслийг дагсаар байх юм ихрийма хемэн бодсоор би ихримагийн загтлыг баг багаар урж тастэн залгисаар эцсдэн цаасны бүх хэсгийг ходоот нь доо хийж орхилоо